За өнөөдөр нийгэмд бас анхаарал татаад байгаа асуудал бол энэ хар тамхи мансууруулах үйлсний хэрэглээтэй холбоотой асуудал. Ялангуяа одоо өсвөр насныхан энэ хар тамхи мансууруулах үйлсийг хэрэглэх хэрэглээ бол бас ихсэж байна гэж энэ мэдээллээс би бас харлаа. Тэгэхээр энэ юутай холбоотой вэ гэхээр нэгт бол энэ хууль хяналтын байгууллагуудын нэгдсэн мэдээллийн систем уялдаа холбоотой ажиллах боломж юу н ямар төвшөнд байгаа юм бэ гэдэгт гайхаад байна. Жишээ нь тэр хилийн тагнуулын гайлн эрүүгийн цагдаа нь хөдөлж ажилтсан юм бэ. Нэгт. Хоёрт бол дараагийн нэг асуудал нь юу гэхээр хууль тогтоомжийг нэг мөр хэрэгжүүлж чадахгүй байгаа яг энэ асуудал дээр. Энэ юу гэхээр гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тухай хууль гэж байгаа. Дээрэс нь энэ мансууруулах хууль сэтгцийн бодисыг олон нийтэд сурчлан таниулах асуудлыг соёлын тухай хуулийн дээр ганц хоёр зохицуулт бас байлээ. Ингээд энэ олон хуулиудын аль хуулиар нь зохицуулагдах нь тодорхойгүй байгаагаас болоод өнөөдөр телевиз энэ хэвлэл мэдээллээр бол бүр аимшигтай байгаа шүү дээ. Одоо Монголын тэр уран сайхны кинонуудаар бол ерөөсөө нөгөө хар тамхи татаал мансуурж байна. Тэр нэг сайн сайхан байгаа юм шиг харуулаад нэг гоё диско бааранд бүжиглээл ингээл залуучууд нэг тийм хэлбэрээр сурчлага маш их хийгдчихэж байна. Энэ сурчлагаануудыг хориглох гэхээр нэг 50 сая төгрөгөөр торгуулд юм уу яад юм. Тэгээд дараа нь аваачаад өөр телевизээр энийгээ гаргачихдаг энэ киногоо. Нэгсэн до яг энэ хэрэглийг бий болгоход манай орноос их хол байсан юм их ойрхон юм шиг яад санагдуулсан байгуул гадаад кинон дээр үздэг байсан юм а Монгол кинон дээр залуучууд үзэж эхэлсэн. Энэ амьдрал дээр юм байдаг юм байна гэж ойлгоод эхэлж байгаа. Тэгэхээр энэ юу вэ гэхээр хууль тогтоомж бид нар нэг мөр хэрэгжүүлж чадахгүй байгаа. Тэгэхээр би бас хуулийн байгууллагын байна. За манай одоо хууль зүйн яам энэ гемт хэрэг болон түүнтэй адилдах үйлдэлийг соёлын бүх төрлийн үйл ажиллагаагаар дамжуулан түгээхийг хориглох бие даасан бараг одоо хуультай болох шаардлагатай. Эсвэл энэ зохицуулалтаа нэг мөр ерөөсө соёлын бүх төрлийн үйлчлэг гэхэр чинь тэр нөгөө уран сайхны кино, нэвтрүүлгийн клип нь одоо тэр жүжиг нь юу гэдгийг бүх төрөлд олж байгаа шүү дээ. Тэр соёлын тухай хуулийн дээр ч юм уу тодорхой өөрчлөлт хийж өгөөд гемт хэрэг болон түүнтэй адилдах зүйлийг соёлын бүх төрлийн үйл ажиллагаагаар нэвтрүүлэхийг хориглоё гэдэг. Энэ нь юу вэ гэхээр мансууруулах бодисыг хэрэглэх, ашиглахыг бусдад сурталчлах гэдэг ингээмөр тодорхой болгоод зохицуулт хийж өгмөр байна. Тэгэхгүй бол нийгэмд бол энэ одоо энэ залуучдын дунд асар том асуудал болж хойлж хувираад байна. Тэгэхээр үүнд анхаарлаа сандуулмаар байна. Тэгэхээр та бүхнийг энэ дээр одоо бас нэг тодорхой хууль эрх зүйн орчныг боловсронгоо болгоод нэг мөр хэрэглэхэд анхаарч өгөөч гэдэг ийм саналыг бол хэлмээр байна. Тэгээ бас тодорхой асуултыг асуумаар байна. Яг байгууллагууд хоорондоо хэрхэн уялдаад байгаа гэдэг нэгдүгээр асуулт ямар хуулиар энэ сурчлан таниулахыг хэрэглэх ашиглахыг бусдад сурчлахыг хориглох зохицуулт Монгол улсын хууль тогтоомжинд одоо нэг мөр хэрэглэгдэхгүй байгаа шүү гэдгийг хэлээд энэ талаар бас тодруулмаар байна. Тодруулга авмаар байна. За сайд хариулах уу ажлын за бямцг Учрал гишүүний бас асууж байгаа асуулт бас тавьж байгаа саналуудтай бол санал нэг байгаа. Тэгвэл хуулийг бас хэрэгжүүлэх тал дээр төрийн байгууллагууд болон төрийн бус байгууллагууд ард иргэд бас хамтарч ажиллах энэ тал дээр бас тодорхой бодлоготой зорилготой үйл ажиллагаа уялдуулах чиглүүлэх энэ ажиллагаа бас жоохон дутмаг байгаа нь үнэн. За 2002 онд мансууруулах юм сэтгэл нөлөөт бодис эргэлтэд одоо хяналт тавих тухай хууль батлагдсан. За энэ хууль маань бас өнөөдөр бас тодорхой хэмжээгээр яг өнөөдрийн нийгмийн хөгжил дэвшил өөрчлөлттэй холбогдоод бас тодорхой хэмжээ шаардлага хангахгүй болж байгаа. Энэ хуулинд бас тодорхой өөрчлөлт оруулах ийм асуудлууд бас ярьж байгаа. За мөн бас 2002 онд батлагдсан эрүүгийн хуулиар бас энэ хар тамхи мансууруулах үйлсийг хэрэглэх, худалдах, борлуулах энэ талтай одоо холбоотой үйл ажиллагааг бас зохицуулсан зохицуулт бол тодорхой тусгагдсан. Энийг одоо шинэ батлагдсан одоо батлагдж байгаа эрүүгийн хуулиар бас өшөө наривчилж үүнд одоо оногдуулах ялын одоо хэмжээг нэмэгдүүлэх байдлаар бас саяны одоо ярьж байгаа учир гишүүн ярьж байгаа зохицуулагдаагүй асуудлуудыг зохицуулах чиглэлээр шинэ батлагдсан эрүүгийн хууль зөрчлийн хуулинд тодорхой өөрчлөлт орсон байгаа. За 2000-аас 2005 он хүртэл хар тамхи мансууруулах бодисын эсрэг үндэсний хөтөлбөрийг бас батлуулж Монгол улсын засгийн газраас батлуулж хэрэгжүүлж байсан. Үүнээс хойш одоо хар тамхи мансууруулах бодисын тэмцэх одоо үндэсний хөтөлбөр батлагдаагүй байсан. Үүнийг одоо энэ засгийн газрын үед одоо 2017 оны 3 сард засгийн газар одоо баталж хар тамхи мансууруулах бодисын тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлж байгаа. 2017-оос 2020 он хүртэл одоо энэ хөтөлбөр маань хэрэгжинэ. Энэ одоо хугацаанд тодорхой төлөвлөсөн одоо ажлуудыг бас хийж хэрэгжүүлэх талаар бас анхаарч ажиллаж байгаа. Тэгээд хууль тогтоомжийг бас нэг мөр хэрэглэх уялдаа холбоо хангах тал дээр энэ. За мэдээллээр одоо тийм олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслэр
энэ хард тамхи мансуурах хөдсийг хэрэглэх сонирхлыг өдөх иймэрхүү бас үйл ажиллагаанууд мэрсэр гардаг. Үүнийг бас тодорхой хэмжээ зохицуулсан хуулиуд бол байгаа. А гэхдээ өшөө одоо хуулийг хэрэгжүүлэх тал дээр бас хууль хяналтын байгууллагууд холбогдох байгууллагуудаас өшөө илүү ажиллаа уялдуулах анхаарч ажиллах шаардлага байгаа. Одоо сенсас дэгдээ олон түмний анхаарлыг татах гад одоо иргэд аж ахуйн байгууллагууд төрөл мэдээлэл тараачдаг. А тэр нь иргэд улам одоо өсвөр насны хүүхдийг энэ хард тамхи мансуурах бодисыг хэрэглэх өдөөх сонирхлын төрүүлэх иймэрхүү бодис үйл ажиллагаа санамсаргүй одоо ухамсарт бос үйлдэлээрэ гаргадаг үйлдэл мэрсэр гарч байгаа. Энэ талдаа бас тэмдэг чиглэлээр бол манай цагдаагийн байгууллага бас тодорхой ажлууд хийж тэтгэврийн төрийн бус байгууллага иргэдтэй болвол бас тулж ажиллаж байгаа гэдгийг бас энэ хэлье. Манай юунаас ажлыг сэт нэмж хариулах уу? Инхтер дарга. Нэмэр дарга. 82 уу? 82 дугаар микрофон. За, учир гишүүний асуултанд цагдаагийн ерөнхий язрын дарга хурдан инхтер бас нэмж хариулъя гэж. Энд яг хөөр хууль хяналтын байгууллагуудын хамтын ажиллагаан дээр сая бямсг сайд хэллээ. Тэгэхээр энд гол нь яг Монголын нөхцөл хард тамхиг илрүүлэх чиглэлээр зөвхөн бид нар нэг шээс цуснаас л дээж авч ийж яг хард тамхи хэрэгэлсэн эсхийн тогтоодог яг ийм тогтолцоотой яваад байгаа маа. Яг энэ дээр бол манай шүүх шинжилгээний байгууллага манай хилийнхэн бид нар тодорхой мэдээлэл аваад хамтын ажиллагаа нэрээ бол өдөр тутмдаа холбогдоод ямар нэг асуудалгүй явцдаг мэдээллийн хэлтэн байгууллагуудтайгаа. А гэхдээ яг өнөөгийн төвшөнд хар тамхи хэрглэж байгаа хэрэгсэн тохиолдолд бизнес нь арчдсаа аваад хөлснөөс юм уу? А эсвэл хамгийн богино хугацаанд тэр газар дээр нь тэр хүний хар тамхи хэрглэсэн эсхийг нь тогтоох чиглэлээр бас зайлшгүй манай энэ хамтын ажиллагаа энэ байгууллагууд дээр бол том хөрөмжийн асуудал чухал болчиход байгаа. Нэгдүгээр асуулт. Хоёрдугаарт нь болохоор сая учрал гүшүү хэллээ энэ сувцгааны асуудал дээр үнэхээр тэгсэн. Одоо сүүлийн үеийн телевизүүд дээр ялангуяа энэ хард тамхи хэрэглэсэн асуудал дээр хамгийн сүүлд SBN гэх телевиз дээр бас яг ийм асуудал гарсан. Манай байгууллагаас очиж уулзаад холбогдох яг арга хэмжээ бол авсан. Цаашдуул энэ сувцгаагаа бол ийм төрлийн кино гарахгүй байх талаар бид нар бол өөрсдөө бол ямар ч ойлгосон. А тэгээд цаашдуул хард тамхины эсрэг бол хамтын байдлаар сурчлаа гэдэг ийм асуудал ярьсан ба хард тамхины эсрэг асуудал дээр. Тэгэхээр энэ асуудлаас харахад ерөөсө хард тамхи бол бид нар яриад байгаа болохос яг бодиттойгоо бариад ингээд аваад үзэхлээр энэ чиглэлийн одоо хэрэгүүдийг илрүүлэх чиглэлээр зөвхөн цагдаагийн байгууллагаар яваад байгаа бус байгууллагууд дээр бол бас тодорхой өрсөн зохицуулалт нь жоохон хангалтгүй харагдаад байгаа. Энэ чиглэл рүү бас анхаарч өгвөл зүйтэй байна гэсэн ийм саналтай байна.